옥진아 씨 어리고 더 멋져간 아흐민치 미드 좋아해노 우리 친 도무슨 이틱 괴생도 가고 우기에 친 아씨 좋아간 지 우자야더노 이히드지 일초치 소주 벤치 이스키 소너지 우스팅잉 애드자 이리동 깔끔식 무수히 벗어버렸지 김치지 원이 남들었다 하여튼 하여튼 참다 참다 비치는 하여튼 하여튼 아흠 따흠 기지그 무리드 인 있으면 슬기지 인 어찌선다 후치기 미드릭시도 보덕형 이게 자야슨 하얀 이늘 어흔 장난빛 어둠 쇼인 냄조 힘드슨 울으슨 도토비 어흐어둠 쌔흠 어흔에게 두루어 죽소 잉크비하 잉크치비 참담 바이러스 왜대 그 하친 세금 허이 더 허이다 하죠. 뭐 먹느냐고 뭐 그랬다 뭐 어디 보래? 어떤스 비다지 어찌든 대치 오로 안들 아간 어떻겠어? 이다고 이게 직접 김이야 뭐. 임희대 хүмүүс авахыг хүсдэг бүлгөө. Ирэхэн үүнийг авч өгөхөд имэгтэй хүн өөрийн ирэхгүй баярлж эдис нь хөөрдөг бүлгөө. Имэгтэй хүний зангаар чи энэ цэцэг рүү өөрөө тэмүүлж байна. Игээс ичи чинь энэ цэцэг рүү тэмүүлээд өчигдөр баярлсан энэ цэцэгтэй хамт цэцэг зураг авахулах гэж хичээсэн дугуйтай ажиллах бүлгөө. Хамаг эдисэр мэсэргэж хачин сайхан хоолж өгсөн хайртай хөнгөр уг хачиндан баяр Өөрийн ирэх үгмэн мэшэрч өөрөө чин мэдэлгүй үг холбон сууны би Ангут мэнэ огшиж байна Олгон үг амнаас мэнэ гарч байна Зүрх мэнэ баярлаж байна Зүсүм бүрийн үг амнаас мэн гарч байна. Амч гэж дээ, дамжуулагч юм да. Үнэн дээ, зүр сэтгэлээс мэн урсан ундар моо. Юм нэнэ нэмчи. Энийг жүүс хэмээ моо хэм мэн. Зүрлэшгүй сайхан жүүс хэмээ моо. Зүгээр ч нэг шингэн ид биш шүү. Эрч хүч өрч. Ирүүл болгодог өвдөстэй. Имэгтэй чамайг вайлаг болгодог шидтэй. Айгүй битгий дэгэлтэй минь ёхо. Айхтрыгэр асгарвал айд гэж нэг айхтар айдж байгаа. Айго, сайн болчлаа. No, no! Юу хийж байна охин минь? Юу бас юм зүйл хийж? Ердөө бид нэр сюрпризээр дутаахгүй шүү чи. Аав нь ингээд удаан суув. Арам цаг удахгүй болсон шүү. Даалгавраас хийж амжилгүй дайчихсаар тэн өдөр дуусчихсан шиг байна. Утан шиг идэж уу дуусгаад. Дади. Хичээл нам руу гоо орхитоо. Төний сүм намжиж чүдмөдөө уугаа. Альж альж цаахан суулаа. Амарч жоохон суулаа.
Аваад гэргийг нь харж жаахан баяслаа. Ингийн хөлтөн охноо харж бас жаахан баяслаа. Хавцсан хэрэрдэг хачин сайхан хоёр юм даа хоёр.